Буур нуурын орчимд өнгөрсөн 1-р сарын 26-ны өдөр иргэнгээ суудлын автомашинтайгаа мөн 31-ний өдөр иргэн уу бага аврын ачааны машинтайгаа зорчиж байхдаа цасан шуурган төөрч мөс цөмөрн живсэнч жолооч зорчигчд машинаасаа амжиж болсон учир хүний амнаас эрсдэггүй байна. Нуурын үсийг бохирдохоос сэргийлж иргэн хайх татан гаргах ажиллагааг шуурхай зохион байгуулах талаар аймгийн онцгой комиссаас мэрэгжлийн байгууллагуудад чиглэл өгснөөр онцгой байдлын газрын хошууч отхонхүү захирагчтай эрен хайх авлах анги, дэд хурандаа сүхсайхан захирагчтай халах гол сумын онцгой байдлын ангийн хамтарсан 11 хүний бүрэлдэхүүнтэй баг амжилттай ажиллаж дээр 2 автомашиныг татан гаргасан байна. Онцгой байдлын шумбагчид 8-аас 9 метрийн гүнд байгаль цагаагаарын хүндрэлтэй нөхцөлд 3 удаа шумбалт хийж эрен хайж автомашиныг олсорлож гарган авчээ. Эрен хайх аврангийн 6-ны бүрэлдэхүүнтэй эрен хайх бүлэг болоо Буур нуурын тасалдсан 2 машин гарах татан хаах ажиллагаанд оролцохоор одоо ирээд өнөөдөр ажиллаж байна. Энэ ажиллагаанд Орон Таймгийн Халахгүй сумын Халтмуур унтраах 62 дугаар ангийн 6 албаагч, Эрийн хайх хорнгийн 6 албаагч нийтээ онцгой байдлын газраас 12 албаагч бол ажиллагаанд бол оролцож байна. За ард иргэдэд хэлэхэд за эндээс ингээд зөвлөн зөксөөр хөтлөө одоо ингээд буур нуурлуу ингээд гардгийн одоо асар их бороо юм аа. Тэрэн дээр ерөө анслаа ахаарч ажилмаран. Данид сумын ард иргэд бол энэ буур нуур орчмыг зорж иж байгаа иргэдтэй эрсдэлтэй мөсөн бүрхүүл бэхчээгүй байгаа өнөө үедээс нуурын мөсөн дээгүүр зорчихгүй байхыг бас онцгой байдлын албаас анхааруулж байна. Аймгийн онцгой комиссаас өгсөн чиглэлийн дагуу татан гаргах үйл ажиллагаатай холбоотой зарим зардлыг дээрх 2 автомашиныг эзэмшигчдээс гаргуулсан байна. Цаг агаар дулаарч байгаа энэ үед гол нуурын мөсөн дээгүүр зорчихгүй байх шүнийн цагаар цацруулагчтай сэрэмжлүүлэх тэмдэг тэмдэглэгийг гол нуурын мөсөн дээр байршуулах, сэрэмжлүүлгийг сахин биелүүлээгүй иргэдэд хариуцлага тооцохыг аймгийн онцгой комиссаас сумдын засаг дарга нарт үүрэг болгочээ.